тарифаар хүргэх асуудлыг засгийн газараас чухалчилж байна. Иймээс интернетийн үйлчилгээг ижил үн тарифаар хүргэх нөхцөлийг бүрдүүлж, орон нутгийн иргэдийн мэдээлэл авах эрхийг хангах талаар холбогдох арга хэмжээ авахар болсон байна. За, интернет хэрэглээний 84% нь Улаанбаатар хотод төвлөрч байна. Гэсэн хэдий ч нийт хүн амын 5% нь амьдарч байгаа хөдөө орон нутгийн иргэдийн интернет хэрэглээний асуудлыг шийдвэрлэх шаарлалтаа байгаа юм. За, Улаанбаатарт үйл ажиллагаагаа явуулж байгаа байгууллага өрх 1 мегабайт интернетийг 13,000 төгрөгөөр ашиглаж байхад орон нутгийн иргэд 55,000, харин албан байгууллагууд 75,000 төгрөгөөр худалдаа авч байгаа юм. Орон нутгийн иргэд нийслэлчүүдийн хэрэглэж байгаагаас 4-5 дахин бага хурдтай интернетийг 4-5 дахин илүү үнээр хэрэглэж байгаа гэсэн үг юм. Интернетийн сүлжээг дагаад хөдөө аж ахуйн бирж ажиллана, за ноос ноолуур, махны үнэ гихчлэн зах зээлийн мэдээллийг хөдөө орон нутгийн иргэд шуурхаа авах гэдгийг интернетийн хурд үнийг зохицуулах нь олон талын ач холбогдолтой. За, дээрх асуудлыг энэ сарын 15-нд аймгийн төв 4-р сарын 1-ээс Сумуудад хэрэгжүүлж эхлэхийг сүлжээ компаниуд зохицуулах хороо агентлагуудад өгсөн байна. Зүгээр нэг интернетийн үнийн тухай асуудал биш. Энэ нь өөрө эргээд төрөөс иргэдлүү, төрөөс бизнеслүү үзүүлж байгаа үйлчлэгээнүүд. За, манай энэ холбооны салбарын өөрийнх нь маш том чухал үзүүлэлт болсон шин технологи нэвтрэх одоо 4G үйлчлэгийг улс орон даяар нэвтрүүлэхэд бид нэр хөдөөгийнхөө энэ бүгдэрсэн байдлыг бол салгаж шийдэхгүй бол асуудлууд бол болохгүй. Маш бага хэмжээгүй 1 мегабит секундээр явж байгаа нь бол интернет одоо байхгүйтэй бараг адилхан хэмжээнд бол тооцогдож байгаа. За, тэгэхээр үндсэндээ энэ хөрөнгө оруулалтыг шийтгэл бол 18 тэрбум төгрөг гарч байгаа. Нийт хүн амын тоо нь 107,313 иргэний асуудал энэ дээр хөндөгдөж байгаа. Энэ асуудлыг шийдэхэд хамгийн том хүндрэл нь бол сүлжээ компанидэр үүдэг зээлийн асуудлууд байгаа. Тэгэхээр энэ зээлийн асуудлыг бол 100% төрийн өмчийн компани байгаа учраас эдгээр ачааллыг бол бас засаг хуваалцах ийм шийдвэр бол гаргасан. Технологийн хувьд бол Монгол улс өөрөөс хоцроогүй, яг ижил төвшөнд явж байгаа. Тэгэхээр технологи хоцроогүй байгаа учраас шийдлүүд өнөөдөр хүлээгдчихсэн. Тэгэхээр тэр шийдлүүд бол өөрөө гарч ийна гэж ойлгох хэрэгтэй. Мөн засгийн газрын энэ ажлыг гар утасны оператор компаниуд хэмжээний идэвхтэй ажиллахыг уриалж, мобайл операторууд 4G үйлчлэгийг энэ оны 2-3 дугаар улиралд багтаан нэвтрүүлэн гэсэн амлалтаа биелүүлж ажиллахыг хүссэн байна. Үзэгчдийн дараа